зуныхаа хүүхдүүдийн дотор талд жижигхэн тойрог үүсгээд хүмүүст үзүүлээд эм зуныхаа дотор талын тойрог орно. Хамгийн дотор. Аа, алхаагаа жоохон томсгоод өг миний хүүхдүүд. Хап, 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 хап. А, гараа жоохон савлан шүү. Гараа савлан шүү. Ой, хөдөлцөөгүй хүмүүс байвал тойрог бүжиг биш гэсэн үг юм манайхаан. Хөдөлцөө шүү заавал. Бичлэг яах вэ? Бичлэг яах вэ? Мэдрэмжийг ав, мэдрэмжийг ав. Аа, одоо жоохон хэмэл хурдсан шүү. Аа, одоо жоохон мөр ороод ир. Я. Хап, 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 хап. Эй, зүйтэй. За, гурван тойрог үүссэн байна. Хамгийн дотор талын хүүхдүүдийн тойрог явах явж байна. Аа, бүгдээрээ гоё мөрөө жоохон биелээ. Аа, зүйтэй. За, тэгээ сайхан зүүн урдаа баруун хойноо гэж гараа сайхан савлаад өгнө шүү. Хурей! Ёстой сайхан байна даа. Аа, зөв болж. Аа, гараа жоохон савлаад өгье. Эй! Аа, зөв. Гараа сайхан савлаад өгнө. Аа, мөрөө давхар одоо манайхаан сайжирсан юм чинь мөр чинь гартайгаа цуг жоохон биелэх маягтай. Аа. Эв сумын яасан бэ? Аа, миний хүүхдүүд ёстой сайн байна.